Цаадуулч яазээ. Хоол идэх гээд гарлаа. Өө за за. За сонь сайхан. Юу авах вэ? За маргааш 17 цаг хэвэндээ юу? Хിവэр штэ. Та нар 90 үстэй. 90. Би бол нэг CD гаргах гал 2 клип гаргах гал үзээд лээ. За за. Би ингэж бодлоо. Чи найз охиныгоо ганцаараа гин оруулах цуг ороод хэрэггүй. За. Тэнгүүч аав чи юу охин бэ гэд гайхна. Найз охин чи гэсэн чамайг ямар өөдгүү юм бэ гэд бодно. Яг тийж манай хамтгийнхаа орж ирээд дуулаад сюрприз. Яа, наа чи өстө гой санаа шүү дээ. Биш найзаа. Нэг асуудал гарсан огш. Маргааш найз найз хүнд нэг цэцэг авах гэсэн бохгүй юу? Тэгсэн чинь. Тэгсэн чинь найзынх нь мөнгө бүр цэцгнийх нь навчинд нь ч хүрдэг. Яах вэ? Цэцэг мэцгийг өөрөө аргалчихъя л дээ. Харин болдгүй. Яа. За найз нь зогсуулъя. Би ямар мөнгө тарьдаг биш лээ. Баян эцэг эхийн хүчинд жаргаж шээ. Йоо, баярлалаа найзаа. Хөш, дахиад нэг асуудал байгаа маа. За. Найз нь бүгж авах гэсэн юм аа. За. Тэгсэн чи бас мөнгө хүрдгүй. Чамд ер нь хүрдэг юм байна уу? Би харин болохгүй байна. Яа. За би зогсуул яа 500 мянга цаас өгье заяа. Йоо, баярлалаа найзаа. За. Хөш, одоо ганцхан юм тхүү. За. Шаар авах гэсэн юм аа. Тэрийг өөрөө аргалтай чи. За, тэгээ тий. Хөш, ямар хөө охин юм бэ? Үнэн хөөх охин Би заяа. одоо хараагүй ээж спонсорлоод байдаг аа. Тийм ээ. Найз чамд баярлж байгаа шүү. Найз охиндоо бол туслаарай заяа. Тэгнэ тэгнэ. За юу вэ? Юм уу юу яцгаан? 50. За За юу вэ? 50 да. За. За сайн уу бимдэрж. Юу вэ? За маргааш 17 цагт тэднийд очихоор боллоо. За. Тий. Тэг яхаар бол. Хамтлагаараа дуулаад тэгээд Чи мэдж байгаа юм уу? мэдж байгаа. За. Юу вэ? Найз нь дууных нь хэсгээс сонсъё дээ бас. За манайха бүгд анхааралтай байгаарай. Чи үгүй чийдсэн юм уу? Чийдсэн. За тэгвэл. Явлаа. 1 2 3 4 5 6 7 8. Ой ой ой. Чи чи яагаад дагаж тоож модод байгаа юм бэ? Оо тийм шүү дээ. Ти дагаж тоолоод байна. 5 6 7 8. Юус ар бол хатан ноён түүз. Ариал бла. Юу вэ? Үүн покер вэ магнаа? Үгүй харин тийм ээ. За чи тоолохгүй явчих. За тоолохгүй яваа. You are my fire. Яач ва? Өө би үдүү. Дуулта магнаа. За үгийг чийжлээгүй. Магнаа үгээ цэжлэхэд яа тэмтэй. Маргааш шилжчихье. Чи одоо цэжлэг байгаа юм чи яаж маргааш цэжлэх юм? Дандаа л үгэн мөгөн дэр ингэж байгаа. Чи ер нь энэ хамтлагийн үйл ажиллагааг дандаа доош нь уруу татчих юм. Чамайг ер нь асуулт таа. Бод магнаа. За болчих. Тэр аав ээжийн тэр гаргасан клип CD-ний мөнгө өгчих. За тоглож. Уучлаарай. Тоглож. Уучлаарай маг. Зүгээр цаа ядуу айдын хүүхдүүдээ аа. За тайвшраа. Хаана над чиг баян айдын хүүхдүүдээ төрчихгүй байсан. Би танаа хамтлагаас гарлаа. Аль би аргалцаа тэрья. Хөш. Наа чи энэ чигээр яваад маргааш ирэхгүй байх үү өө? Ирнэ. Наа чи өдөрт ингээ 2-оос 3 явж байгаа шүү дээ. За чи эвтэй санаа зов. Гол юм бол охин заяа. Дуу дуусаа чи энэ ард зогсож байгаад битгаар ингээ ярагдмагц. Голоос нь гарч ир. Гэрлээ. Би чамд хайртай. Яа. Болж гинөө. Жинхэнэ янз яригдж байна да. За, баярлалаа найздаа. За амжилт бямдарж. За, маргааш цагтаа шүү. За за. Өш магнаар вэ би яа тхүү. Вау. Яа, ямар хөөрхөн харагдаж байна хайраа. Харин тий. Чи бүр яг гүнжиг харагдаад байна Мэдээд хайраа. байгаа. Зам дээр явж исэн чи бүх хүмүүс над руу хараад "Гү чи гүнжээ, гүнжээ" гэхэр нь би харин тий, харин тий ингээл яваад байсан. Үш миний яар дандаа юм өөртөө ихтэй байд юм уу? Үгүй л дээ. Би хагас өдөр юм уу? Эсвэл айгүй хөөрхөн найз залуутай болохоор л итгэлтэй болчдгийг. Йоо, чи намайг хөөрхөн гэж байгаа юм те хайраа. Өнөөдөр хагас өдөр л доо. Хараа. Аа. Би хадам ээж хоёртой таалагдах гад 3 өдөр унтаагүй ш. Яаж байгаа? 3 хоногийн өмнөөс стил имижээ бодоод л тэгээ өнөөдөр бүр босоогоороо анах гэж байгаа. Яагаад? Балааж маань өчий чинь. Йоо, чи нэрээс үнэхээр сэтгэлтэй ах юм аа. Харин тий. Би бол ганцхан. Чи азтай. Алдвал хохин за. Яа, за за. Е, тийм ээ. Гэрлээ. Чи бол миний хайртай бүсгүй хоёулаа маргааш аав ээж хоёр дээр минь очиж танилцах боллоо. Тийм ээ хайраа одоо өглөөрэй. Аа, тийм ээ. Оё, тийм ээ. Чи чадна хайраа. Сисима. Сисгэр үстэй дайрима. Аа аа, алтан загас амин голын мөнгөн загас. Оо, тийм ээ. Харин өстө зэвүү өглөсөн үү? Яста зэвүү өглөж байна. Харин тийм мэдээд байгаа. Өш хайраа. Чи ингээл нэг дандаа хоцрогдсон дуу сонсох юм, хоцрогдсон тоглоом тоглох юм. Нэг жоохон тийм орчин үеиг байж болдгоо юм хайраа. Харин амар орчин үеийн шүү дээ. Зүгээр нөгөө эмээгийн хайртай ганц ач охин байсан болохоор л хүмүүс намайг хуучинсаг гэрлээ, дээр үеийн гэрлээ гэдэг болохоос сүүлийн үеийн стил имижийг би тодорхойлно. Тийм үү? Тийм. За нэг орчин үеийн дуу дуулаа. Бодонтай юу? Вэ хараа. Эн чинь ингээд ийм болчтой байхгүй. Хорвоо та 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 дандрарам эстрарам дамбаим баб баб бацэн цаацэн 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 цаа. Хүмүүс над руу бүгдээрээ гайхал харахаар нь тийм ээ. Энэ бол гэрлээс стайл гэж юм чи. Яа. Амар энэ үү? Амар Хараа. юм аа. Маргааш ингээл ээж өөр дээр чи очсон чинь өө чи нөхөнтэй өрхийд байгаа юм уу? Чи нөхөнтэй сууна гэж бодож гин үү? Үгүй за гэвэл яа? Өө, миний аринд санаа зовоод байгаа мó? Амар зовж. За, миний аринд битгий санаа зов заяа. Хэрэг үнэхээр манай аав ээж хөр зөвшөөрөхгүй л байна шүү дээ, тий? Харин өөр нэг охинтой очиод сууж штэ. Чи битгий санаа зовлоо. Өө, чи юм уу надад хайргүй юм биш. Тоглосон юм аа арай. Би чамдаа. Баярлалаа. Хараа хоёлаа маад очиж кино үзэх үү? Танад уу? Яг кино ухрааж үзэх юм уу? Үгүй, приставкаар үзье. За, ямар кино байгаа? Хач байхгүй кино надад л байгаа. Хүн чулууны нүлмэс алт амилах цагаар. Хөрөгч онгойлгол энэ алт минийх та, минийх та гэж амар гоё. Йоо, яаж яхад ямар амар хоррор кино үздэг юм бэ хараа? Хорророо дуулдаггүй шүү. Йоо, биш ээ. Гэ дахиад хуучны юм яриад штэ хараа. Болохгүй юу ч юм уу тэгвэл тэр орчин үеийнхээ охинтой суу заа юу. За за хайргаа уучлаарай. Али гараа өгч. Come on Barbie, let's go party. Аа yeah. Хараа явж приставкаар кино үзэх үү? Тэгээ. Өвгөө. Миний ханя. Баярлалаа. Өглөөний цай бэлдэж өгсөн. Чи минь юу болчихсон бэ өнөөдөр аа? Яагаад вэ та? Яасан? Ингээд ирэхээр л нэг хэрэг мэрэг тарчихдээ шүү дээ. Чи яач үз зүгээр сууж л байж таа. Яаж чадах юм бэ? Яасан юм гум нууц юм уу? Ямар арх? Архи хаана уусан та? А? Архи хаана уусан бэ? Нуухаа. Тий. Нуух шиг. Хаач балкон дээр архи нууж тэнэгдэхгүй зүгээр. Баярлалаа. Гэхдээ би чамд хэлдэг дээ. Бити нууж ууж яхэр дандаа яхаараа ингэж нууж ууж би чи. Тэр энэ одоо юу юм бэ? А? Таны нуусан арх биш үү энэ? Тэ ястаа мэдэхгүй ш. Гэхдээ чи мэдэхгүй бол өөр хэн мэдэх юм бэ? Юу юм? Харин юу юм? Энэ арх биш ээ. Энэ арх юм байт юм уу? За ярьшгөө. Алло? Биш ээ, биш энэ намсад үзээдээ юу юм? Усал байж штэ. Худлаа өнгөтгээ тайшин юм биш. Арх л байж штэ. Дандаа яхаараа нууж ууд юм би чи ч одоо. Нууж уухаар амттай байт юм аа. Хөө. Бүш аав. Яв. За наашир аав. Яв. Ингэн заяа. Яасан? Та өнөөдөр гэртээ байж гинэ үз? Яаж байгаа? За гэртээ байж байгаарай заяа. Яасан? Таны гэртээ та яагаад сандраад байгаа юм бэ? Чи сандраа юу болох гээд байгаа юм бэ? За ээж би газ мессеж хийдгий. Яасан? За байж л та та битээ сандрал. Үгүй чи яасан юм бэ? Та битээ сандрал та. За одоохон би мессеж хийдгий. Яах ч? Йоо яасан хэцүү юм бэ? Миний хайр гэртээ ирээд байж бай. Хачаа. Биш байж байгаарай. Юу вэ? Хайрт нь яаралтай ажил. Юу? Өө байж байгаа. Байна уу? Байна байна хэн бэ? Юу вэ? За та нар бэлнэ үү? Яасан? За найз нь одоо гарлаа гарлаа удахгүй. Яг одоо гарлаа. Биш аав их юм аа. Та ингээ гэртээ яг энэ хувцастайгаа байж ин заяа. Яах ч? Тэнгуут чинь. Одоо энэ юу утсан? Тэнгуут. Байна уу? Байж байна. Байна уу? Аа, юу Эрдэнэ цаана уу? Тийм байна. Аа, сайн байна уу? Сайн сайн байна уу? Би нөгөө альмаа байна. Ямар альмаа? Яагаад хөвсөглийн? Оо, сайн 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 уу? Таньж байгаа мó те? Үгүй яаж мартах вэ те? Аа за, яагаад нөгөө манай аймагт ирээд ажиллаж байгаад явсан шүү дээ. Төгсө төгсө тий тий би явуу чи үлдсэн тийм ээ? Тий тий. Төгсө. Тий, тэгээд одоо чамд нэг юм хэлэхгүй бол болохоо байлаа. За. Юу чи бид хоёрын дундаас гарсан нэг охин байдаг юм аа. Ямар охин? Чиний охин. Үгүй яагаар надаас гард вэ? Үгүй яахав те. Чи бид хоёрын охин байхгүй да. Тэгээ одоо том болчоод би заавал аавтайгаа уулзмаар байна гэ болдоггүй. Тэгээд нөгөө надаа зааж өгчээсэн хотын гэрээчийн хаягийг зааж өгөөд явуулсан шүү. Юу би ч одоо тогтсон амьдралтай гэрээчин гадаа очсон байгаа. Одоо тэгээ охинтойгоо уулзаараа баярлаа баярлаа. Хүш альмаа ой альмашка. Юу альмашка. Ямар охин? Өвгөө. За би дэлгүүр гарлаа захих юм байна уу? Яагаад байгаа юм? Чи яагаад байгаа юм бэ? Яач яасан? Дэлгүүр гарлаа захих юм байна уу? Ямар алим аа? Юу алим аа? Аа? Хачна. Дэлгүүр. Хөвсгөл явах юм те? Юу хөвсгөл вэ? Чи одоо яагаад байгаа юм бэ? Аа, дэлгүүр. Тэгээд яач байгаа юм бэ? Аа, юу би алим идмээр. Үгүй хөргөчөр дүр алим байна. Шинэ алим. Би чи яагаад байгаа юм? Би чи нэг одоо нэг тайвшраа суугаад байгаа чи чи. Сууж л байсан чи яач байгаа юм бэ? Үгүй тэгэл дэгдэг нэг үгээд ах юм. На бодол санаагаа жоохон төвлөрүүлээд гэхдээ та. Таны энэ бодол санаа чинь нэг л төв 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 сэлэнг болгон хөвсгөл явах гэдэг юм уу те? Юу хөвсгөл вэ? Үгүй би чамтай юм яриад байна хөө. Тэр би сонсоо сууж штэ. Тэгээс олигтойхон сонсол доо. Хэн бэ? Хөөй. Би догшоод байна. Хэн бэ? Үгүй чи цогоод байгаа штэ. Тэгээ яаж чаддаг юм бэ? Чамайг нэг цогхоор чи хэн бэ? Үгүй чи солиотой юм аа. Хачаа. Дэлгүүр гарчаад ирээ. Гар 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 гинэ. Удах юм уу? Үгүй юу гэж уддгийг? Уд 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 гинэ. Ирээ ирээ. Ир. Үгүй чи яах гээд байгаа юм бэ? Би дэлгүүр гарчаал тэгэл цаашаа газ хөвсгөл орчоод ирэх юм. Яах вэ? Йой. Яах юм? Үгүй чи миний ингээд намайг хүртэл ингээд самруулаад байна шүү дээ ойлгож байна. Аа яв тэ. Явна. Ирнэ. Ирэхгүй хайчт юм би. Яв ир. Ир яв. Хөвсгөл. Алима. Тийш алима мэд. Яалаа. Юу болтой санаад гаж явж. Яалаа. За юу гэж хэлэх вэ? Юу гэж хэлэх вэ? Алима. Алима. Зана. Алима. Зана. Юу би чамд нэг юм хэлэх гээд. Би бас чамд юм хэлэх гээд. Юу би дөрүүлээд хэлчих үү? За за. Чи хэл хэл. Алима би явлаа. Хаашаа? Улаанбаатар. Намайг хаяад уу? Тийм чамайг хаяад яв. Юу үгүй. Алима намайг машин хүлээгээд би чам гэрийн хаягийг дагаад өгсөн. Сайн сууж байгаа Алима баяртай. Зана. Оо. Би жирэмсэн шүү дээ. Оо ингээ охинтой болцсон юм байна шүү дээ. За зэхлэртэй хэлбэл арьсаа хуул болох байх таа яана. Яана. Арайчтай Зана. За яах вэ? Тэгвэл би янхан болно. Оо энэс өмнө амиа орцсон дээр юм байна л та. Тус хүүтэй хэлвэл нэг ирэх хүн байна да ойлгох юм болов яадаг юм бол. Үгүй аава. Би зөвшөөрөхгүй. Хэрвээ энэ үнэн бол би таныг ааваа гэж дуудахаа болий. За амьдралч өөч хөвсгөлийг охинтой үлдэх юм байна л та. Ямар балаа юм бэ энэ? Юу вэ? Хэн бэ? Юу вэ? Яагаад юм бэ? Бэчэ, божаач. Сайн байна уу та? Сайн. Охин уу те? Болчт юм уу гэж гордоол явж гин. Суу. Баярлалаа. Өөртөө чи уулзсан миний хувьд юу л да нөгөө нэр төрөө хэрэгэлтэй би баяртай байна. Би ч гэсэн баяртай байгаа. Баярлаад 3 өдөр унтаагүй шүү дээ. Гоё ягац? Гоё гоё, амар гоё. Аа ээж чинь би хаа ач төрөлн сайн биз дээ. Манай ээж үү? Сайн сайн. Ашгүй те, за болж та болж. Йоо ээж чинь хүнтэй суусан уу? Ээж үү? Суусан. За болж болж ашгүй те. Аавтаа суусан шүү. Оо тэгэл нэг аавтаа суун л та. Тэр уучлаарай аав чинь чамааг загнах ч юм уу сэтгэл санааны дарамт марамт оруулдаггүй юм нөхөө. Үгүй ээ. Үгүй юу? Үгүй. За болж ашгүй. Хаяа чи яах ууралнаа. Тийм үү? Тэр аавтаа чи ирэх шиг уулзнаа. Ай миний охин намайг ойлгоорой би зөвөр ойлгоорой. Чи бас насан турш юмны наан цааныг ойлгох байхаа гэж би бодож байна. Ойлгоно ойлгох. Тэгээд чи өдөр энэ уулзалтыг манай эхнэр мэдэж болохгүй байна л та. Яагаад? Яагаад тэгэхээр манай эхнэр зүрхний бороктой байхгүй юу? Хэрвээ энэ мэдээг огсом сонсох юм бол чи өдөрлөө бензин цацж байгаа шатаач мэт. Бүр газар дээр нам унчих мэт. Тэгэхээр учрын нот хоёлаа энийг нэг жоох нууцлаг байлгаж байвал яасан юм бэ гэх гээд байхгүй юу? Миний охин ойлгоорой за. Аа за. Ойлгосон. Ойлголоо ойлголоо. За та надад итгэж болно. Тийм. Би бол итгэлтэй охин. Эс. Эхнэр. Бензинтэй ирж гин үү? Юу? Яна. Юу яа? Иш өсөхгүй. Ари өндөр юм байна. Дээш авирах уу? Шатгүй юм байна. А шат байхгүй. За яах вэ? Ингэ. За. Тэшив чивэг сууж за. Би аргалж байгаад яаж чаа чамайг хичээлийг артаа гаргах юм уу? За. Дуу дуу гарч. Та надад итгээрэй. За. Ацаа ацаа ацаа. Чи чи хаалгуудаа тайлахгүй юу хийгээд байгаа юм бэ? Юу хийгээд байгаа юм бэ чи чи одоо? Унтаад. Унтаагүй гэж чи мэдчихэв. Унтааг унтаагүй. Хаачих гэдэг юм бэ? Галтгоо орё. Аа тийм л дээ. Ямар хүнд юм бэ? Цали би өргөд гээ. Чи хөөе. Яава. Юундаа сандраад. Яасан бэ би зүгээр. Би тайвшраад байгаа чи чи. Бэн хараа сонсож гин. Ирсэн байна уу? Балкон дээр байна уу? Бензинээр шатаалахгүйгээд аав чи итгэлийг олох гээд бүрийгээл сууж гин. Мэ. Амьдрал сүрэх гэдэг юу яриад байгааг ойлгож юм бэ чи? Дараа яар. Гөвгөө. Одоо нэг чи нэг сони. А? Яава. Үгүй яах вэ? Одоо нэг 50 байгаад тал да чи. Чи 50 л байж тээ чи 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 нэг харцсан сэрцэн харцаар хараад байгаа чи хүн өөр юм гэдэг би ми баригдтаа. Тэгэлгүй яах юм бэ? Чи чи өөрөө гим хийцэн юм шиг гэлбэлзээ яваадах юм. Одоо нэг жоохон тогтоо суул да чи. Зүгээр сууж л биш яаж чадах юм бэ? Яасан яасан? Дахиад арх пив мэв нууц юм уу чи? А? Дахиад арх пив нууц юм уу? Жижигхэн сэтгүүтэй хүн жижигхэн юм бодох юм да. Арх пив авчих шиг. Бүхэл бүтэн хүн нуучаад. Юу хүн бэ? Ямар аха? Бүр охин нууц юм уу? Хаа нуусан та энэ гэрийн? Ямар балкон? Тал тэрнээс хойш дэгдэгнээд байсан юм а энэ бүр. Үгүй элгүүдээ чи юу болоод байна? А ер нь бол гэгэрэл хүрнэ гэдэг бол цагаан олдноос эхэлнэ. Цагаан олдон байна гэдэг бол гэгэрэл хүрнэ. Ус агаараар холдоо цагаан олдон болох юм бол хиндэж харагдахгүй байж чаднаа. Энэ балкон дээр юу шири шири байгаа бэ? Ямар юм аа? Юу чанга огшуулж байгаа бэ дээр? Зөв ямар чанга нуугаагүй шүү. Чи нуугаагүй бол өөрхийн дот. Охин нь мэдчихээн. Тийм тийм байхаа тийм байх. Арайчтай чи нэ. Хана та юм байна. Өдөө олон жил амьдарчаа чи намайг одоо хуурч байгаа юм уу те? Тийм ээ. Тийм ээ. Тэгээд чи бүр ичээч. Үүтэйгээ адилхан охинтой яаж байгаа? Юу яриад байгаа юм наа? Нүгэл тийм байхгүй. Сонс. Тайван сонс. Ийм учраас би чамайг ерөөс огт таньдаг байсан. Огт танихгүй байхдаа би хөвсгөлийн нэг Алима гэдэг хүүхдээ үерхдэг байсан юм байна л да. Тэгээд тэр бид хоёрын дундаас нэг охин гарцсан юм байна л да. Тэгээд тэрийг би балкон дээр нууцсан юм байна л да. Юу яриад байгаа юм те? Тийм болсон юм уу да мэдэхгүй яасан юм бол. Арайч чи. Тийм ээ. Чи бүр хүүхдтэй байсан юм биш чи. Надад эртгийг хэлж яахгүй юу байжсэн чи. Өнөөдөр мэдж байгаа чи би юугаа хэлэх юм бэ? Арайч чи. Миний буруу, миний буруу хань 50 бэ. Миний буруу. Тэнийг өвч чи тэгээд бүхэл бүтэн хүн эмэгтэй өгдөг чи. Балкон дээр нуудаг нь яаж байгаа? Чи эд бараа агуулж байгаа юу? Ирхүү ард дураагүй чи чи гэсэн. Чи ямар кино шиг юм болоод байна вэ? Их болсон 6 зуул хамаг амтны тулсын тулд мегмизэвийн тэр чин жанраас их дэмэж чамбу бам бууж юм бэ. Умма зандан ширэвэнахо. Оо миний охин адисаа авчихсан. Юу ногоон дэрэг болцсон уу одоо? Нааш ороод ир ногоон дэрэг. Юу уучлаарай миний охин би хэрэг зам мэдсэн бол чамайг би хизээч балкон дээр гаргахгүй. За тайвшраа. Миний охин одоо сандрах шаардлага байхгүй боллоо одоо хань бид өөр ярилцлаа ойлголцлоо тийм ээ. Тэр номын хүч нөлөөлжээ. Баярлалаа баярлалаа. Юу юу өстой зүгээр ойлгоорой. Тэгээд нэгэнт ийм хөрхөө ох ирсэн юм чи манад байж олон шүү заа. Миний хань ийм ухаанд үзье. Амьдралын хүнд үед хатаг ухаан гарна гэдэг чинь энэ шүү дээ. Тэр эцэгтэй ухаан. Би чамд чи чи ярина заа. Ярина ярина ярьдгүй ярина. Би чамд өрөөгөө чинь зааж өгье. Ямар аймар юм бэ юу? Яа юу юу вэ? Охин ирсэн шүү дээ. Юунаас айх вэ? Аймар эцхэн. Таныг Эрдэнэзан гэж. Тий. А намайг манай ээж явуулсан. Чи. Алима. А хөвсгөлийн. Тий. Ойлгомжтой ярих юм байхгүй. Би бүх юм. Тэний Ямар болоо юм болоо. Би таныг ааваа гэж дуудаж болох уу? Болно шүү дээ. Болдог байх. Аваа би наашаа хөвсгөлөөс автобусаар явсан байхгүй юу? Юу болоод байгаа юм? Тэгсэн чинь тэр дугуй нь хагараад тэгээд би наашаа алхсан шүү дээ. Аваа. Наа наа. За. Юу шүү дээ. За. Чив чив шүү. Өвгөө. Аа ардаа очлоо. Байна уу? А ээж юу? Аавта танилцчлаа. Тий. Намайг ийм том цогтой жижиг өрөөнд оруулаад ирсэн. Тий. Ээж яриг гинэ. Ээж. Байна уу? Оо сайн уу Алимаа. Өө чи хэдэн хүүхд төрүүлсэн юм бэ? 3. Өө ягш битгий хүү явуулаар юм чи 2 охинтой болчиход байна шүү. Ханя. Оо байна уу? Хөөе. Охинтой болох чи ямар хөөрх юм бэ? Миний анчаад нэг охинтой болыг мөрөөддөг байсан. Энд чи палкад ороод ирдэг юм байна шүү. Харин тийм ээ. Ханя. Эртхэн мэдсэн бол эртхэн авчрахгүй юу? Энийгээр дүр ингээд октод бүжиглэлчээвэл мөн гоё тий. Хөөе. Нэм бомбосны хөөрхөр баг гарах ирвэл яах вэ? Пак гэдэг. Юу дахиад байхгүй үстэй тий? Байхгүй. Тий. Юу байх вэ? Хүүхэд гэдэг чинь тийм тоглоом шоглоом биш шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чинь хүүхдээ уйж байгаа гэдэг чинь асуудал шүү дээ. Тэгээд чи бид хоёрт нэг л охин байхад хангалттай. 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 Дахиад охин гарч ирвэл би зүгээр хор өгөөл алаа шүү. Миний охин. Манай эхнэр хоол цай хийж өгөл битгий дээрээ заяа. Зөвхөн миний гараас идэн шүү. Миний охин. Ээж чи ингэдэг. Манай ээжиг үү? Үзмээ. Ямар юм аа? Үзэм. Аяа үзэм. Ядчих живсний нэртэй ямар ядаргаас. За үзэм хаана уулзлаа? Үзэм үзэм. Юу хөөе хөвсгөлд байсан уу? Хөвсгөлийн алимнаас шал өрш. Ямар алим? Өвгөө. Хүүшээ, ийм сайхан баяртай үйл явдал болж байгаа юм чинь өнөө орой гэр бүлэрээ гадагшаа гарч хоололцгоё. Ямар ч асуудал байхгүй. Йоо, ямар гоё юм бэ? Охинтой болох чинь нэр үнэхээр жаргал юм байна. Үнэхээр хөөрхөө. Яагаад байгаа юм бэ? Одоо чи нэг эр хүн шиг суудаа чи. Яачаад байгаа юм бэ? Одоо нууж хаасан юм байхгүй байгаа. Юу гэдгийг? Өөрөө ингээд харцаа харалтаа ингээд сэжиглэхгүй харцаа нэг хараад байгаа чи. Сандраад явчихсан чи. Нэг гэртээ нэг 50 гэж болдгоо юм гоё энгийн юм хүм яриад эн чинь аа. Болно шүү дээ одоо Тэгээд чи. Би гоё юм ярмаар байна. Тэгээ яриач тээ. Ханя. Яав. Хэрвээ би эмэгтэй хүн байсан бол ямар шиг эмэгтэй явах байсан бол? Аа. Миний хань эмэгтэй хүн байсан бол бас нэг юм буржгар хар үстэй, үсээ ингээ хоёр салаа боосон. Бомбол суулаа хацартай. Тэгээ нэг хөөрхөн бүлтийсэн алаг нүдтэй. Тэгээ чи айгүй бол тэнэгтэж бөмбөгтэй хар балааж өмсөх байсан. Яг наадах шиг ч охин балкон дээр. Айгүй бол тэнэгтэж 90 амьстай байгаа да. Чи юу болоод байна чи? Чи чамтай махар адилхан юм байна штэ. А тийм ээ амар адилхан юм ээ. Одоо яах юм бэ тэгээд? Мэдгүй чи өөрөө мэд би яах. Чи чид мэд одоо. Би хүртэл юм адилхан гаргаж чадаагүй штэ. Йоо, миний охин наашаа гараад ирээ. Бөмбөгтэй болож ирээ амьстай. Чи амар таасан. Тайлбарлаад та. Миний 50 байж байгаарай. Чи би юм уу та? Шүн мөчтэй юм байна л та. Энэ нөгөө хөвсгөлийн алимагийн охин чи энэ юм байна л та. Манай ээжийг алимаа гэдэг. Алимагийн охин юм уу? Алим шиг хөөрхөн охин байна. Аа заашгүй заашгүй. Тэгээд тэн дугаа хинэ охин? Хаана? Тэр өрөөнд дугаа хинэ охин юм бэ? Оо тэр үзмээ гих. Үзмээ. Би танихгүй, би танихгүй. Алимаа үзмээ. Яс миний нэр чам таалагдахгүй байна уу те? Чука гэх. Нэрээ салаа би шивгээ болгочих юм уу? Хөөе наач ч гоё юм бэ. Энэ амнаас болно би. Энэ амнаас болж мөхөн би. Арайч тэ чи нэрээ намайг Хин бэ? Хин бэ? Дахиад байхгүй сте. Юу ч онгоолгоод үзсэнтэй. Ямар болоо? Чи одоо юу болоод байна? Бүгдээр бөмбөгдөх өдөр юм хаашаа ирнэ. Аа юу болоод байгаа юм бэ? Байж. Хин бэ? Хүү чинь. Дахиад хүүтэй болцсон. Салаа чи үед арих уу? Аа аа аа. Тийм бах. Аа аа. Ой ой. Аваа. Оо миний хөө. Гэрлээ. Энд Гэрлээ. Аав ээж танилц. Энэ бол миний хайртай охин гэрэл цэцэг. Миний хүүгийн найз охин байсан юм уу? Тийм ээ. Ашгүй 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 ашгүй. 2 биш 1 болсон шүү. Тэглээ. Бир. Йой. Бир бир бир. Йой. Бир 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 бир. Хатамэж. Тэгвэл та намайг одоо шатаахгүй те? Хай, тийм ярихгүй, тийм ярихгүй шүү. Ээжээ, охиныгоо уучлаарай. Охин худлаа ярьсан шүү заа юу. Би нөгөө цагаан олдон биш. Маханд амар дуртай. Хорхог боодог тарганы мах гэд амар дуртай. Ээ зайлуулаа. За зүгээр ээж нэстэ дүмбү дүмбүгөр нь чанж өгөн заа юу. Баярлалаа. Сайн охин. Йоо, нэр. Охин. Сайн байна уу? Сайн байна. Харин харин чам сюрприз бэлдсэн заа юу. Миний харин энэ зогсож. Балкан руу гарах уу? Аа, болко ярихгүй, одоо болко ярихгүй. За за ерөөсөө нааш. Болко ярихгүй шүү. Би тэд тэгээ Манайха бэлнэ үү? Яасан? Бямдор чамд хайртай. Би ээж нь байна хөөе. Аа? Наа чи манай ээжтэй тийшээ өглөө. Бямдор чамд хайртай. Би альбагийн охин байна. Бямдор. Ваа, нүгэл хөөе. Бямдор на. Ой. Бямдорч надад хайртай. Үгүй. Бямдор чамд хайртай. Баярлалаа.